магадгүй би Монгол эмгтээчүүд юм. Монгол гэсэн бүхмээ би. А бид бол Монгол үндэсний үндэстэй эмгтээчүүд. Миний чадал хүрдэг бол тий, оюун ухаан хүрдэг бол. Үрэлс өөр удам гаргадаг тэр жижигэн зайг зүгээр л бодролч хайдаг юм. Хэлэх ч үгүй байхгүй гэдэггүй. Тэр сте бүр амар навши. Одоо тэр миний найз наад ажиллаа болов яг. Хүүхдтэй үлгэрч жишээ л байна шүү дээ. Ау! Эх! Тантан тэжүүл би. Уучлаарай бай. Тэж авч өгчүүл яах юм? Бүхэл талд орчод ардчсан үлдсэн хүүхдчийг яах юм? Тэр энэ гур айлын нэмэгтэй хүн хүүхэд авах гэж байгаа болж ороод. Үгүй чи задан цохиг ээж яаж задуулаад цохиулаад байгаа зү? Чиний өөр хүүхдийн төлөө би чам санаа зовоод байна. Тий илүүд өдөө юм санаа зов. За. Хин тэл юм уу сэтгэл зүй стресс. Өдөр ээж тийм болчиход. Тэгэр тэр маань ингээд бүрэн гүйцэтгэхгүй чадахгүй юм. Тэр хүү бол ирсэн. Чи энэ хүүг бол хайлтсан байна. Одоо чамаас зүр сэтгэлээс чи хайр хэрэг. Тэгээд ээж яагаад ирэх? Хэрдэр? Яаж ээж байх тухай ерөөсөө би мэдэхгүй. Яагаад ээжээ гэж хэлсэн юм бэ?